Би нэг бодлогын чанартай юм асуугаад байгаа. Монгол төр хүний өвдөхөөс нь өмнө урьдчилан сэргийлэх төрийн хатуу чанд бодлого байхгүй ясны гороор л энэ их иргэд маань өнөөдөр имийг өдөр тутам зайлшгүй хэрэглэх юм болчиход байна л да. Энэ бол им хэрэглэж байгаа хүмүүсийн буруу огт биш юм. Монгол төр үүнийг өмнөөс харж урьдчилж өөрсдийнхөө энэ үндэсний аюулгүй байдлын бодлогын одоо нэг хэсэг болсон энэ зүйлээ урьдчилж харж чадаагүйгээс өнөөдөр бид ийм зузаан эмийн тухай хууль хилэлцээ сууж байгаа. Эмээ үнэтэй байлгах юм уу, яах юм гээд ийм юм яриад сууж байгаа. Миний асуугаад байгаа асуулт нь бол өнөөдөр бид нар алдсан энэ төрийн бодлого нөхөж ард иргэдэд эрүүл байлгах, урьдчилан сэргийлэх, эрт оншлох, эрүүл аюулгүй орчныг бүрдүүлэх, чанар сайтай шин тэжээлтэй хоол өгөх гээд энэ цогц бодлогыг шингээсэн нэгч өгүүлбэр энэ зузаан хуулинд орж ирээгүй байна. Ийм бодлого байгаа мүү гэсэн би бодлогын асуулт асуугаад байгаа. Маа үнд хариулж өгнө. За, 2-р асуулт намайг одоо бүр яг энэ чухал асуудал хилцэж яхад асуугаад өгөөч ээ гэд манай тойргийн 17-р хорооны иргэн дулам жавга 33-52 тавд оршин содрог дулам жавга асуугаад байна. Байнга эм хэргэлдэг юм аа. Тэгээ энэ одоо байнга хэргэлдэг эмүүдийг Монгол заавартай болгоод өгч болдог юм уу? Нэг, дараагийн асуулт нь Монголд хийгдэж байгаа томоогийн вакцин чанар муутай байна. Хэрвээ чанар нь ижил байдаг юм бол яагаад энэ зах зээл дээр чи ийм өөр өөр үнээр зарагдаж хийгдээд байгаа юм бэ? Үүнд одоо холбогдох хүмүүс нь байж байгаа дээр хариулт аваад өгнө үү гэж надаар дайж асуулгаж байна. За, юм гурван асуултыг би асуух гэсэн. За, хэн хариулах вэ? Ажлын хэсэг 80 83-р микрофон. За. Баярлалаа. Гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр Монгол төр хүн амаа өвдөхөөс нь өмнө энэ урчин сэргийлэх, эрт илрүүлэх, түүнийхээ дагуу тусламж үйлчлэгэнд хэрхэн яаж хамруулах гэдэг энэ олон асуудлыг бодлогын хувьд бол хуульчлан болон бодлоготой тусгаж бас явж ирсэн. Ингээд эрүүл мэндийн тухай хуулинд бид нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг хөгжүүлэх асуудлыг 2005 оноос авч хэрэгжүүлэхээр тусгаж нийгмийн эрүүл мэндийн байгууллагуудын гүйцэтгэх үүрэг оролдуудыг тусган өгөөд анхан шатны эрүүл мэндийн байгууллагаас лалгаа шатны эрүүл мэндийн байгууллага хүртэл хэрэгжүүлэх арга хэмжээг авч явж байгаа. Ингээ алсын хараа 2050 бодлогын баримт бичиг тусгасны дагуу 2021-с 2030 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хамгийн том энэ эрүүл мэндийн салбарын шинжилгээ асуудал бол яг таны хэлсэн энэ өвчнөөс нь эрт илрүүлэх, урьдчилан сэргийлэх тогтолцоог бүрдүүлэх асуудал байна. Тэгэхээр энэ хүрээнд бид эрүүл мэндийг дэмжих төвүүдийг байгуулах, анхан шатанд үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг төгөлдржүүлэх ажлуудыг бол хийгээд явж байгаа. Мөн 2020-с 2021 онд нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн тухай хуулийг шинээр боловсруулан батлуулахаар ингээд төлөвлөлөд бол ажиллаж явж байна. За, хоёр дахь асуудал дээр бол дулам жуга асуусан асуултанд хариулъя. Бид энэ хуулийн дээр мөн яг зайлшгүй шаардлагатай энэ Монгол улсад орж ирж байгаа энэ эмнүүдийг Монгол заавартай байх зааврыг бол бүр хуульчлан оруулж өгч байгаа. Өмнө нь бол энэ асуудлыг бид нар журмандаа тусгаад хуулинд байсан асуудлыг бол хэрэгжүүлэлтийн хийлгээд явж гисэн. Гэсэн ч энэ маань бас хэрэгжилт их тааруу байгаад байгаа учраас хуулиндаа бол үлдээж яг энэ асуудлаа журмлаад цаашаа үйл ажиллагааг журмлахаар бол оруулсан байгаа. За, вакцины асуудал дээр вакцины чанарын асуудлыг бол ямар зүйлээр баталгаажуулж яадаг вэ гэхээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хүлээн зөвшөөрч энийг гишүүн орнуудаа санал болгосон вакциныг л худалдаа авалтыг хийдэг. Худалдаа авалтыг хийхдээ төрөөс баталгаажсан одоо тодорхой юм ихэнх төсөвтэй багтаагаад хийж байгаа үйл ажиллагааг бол бид нэр хүүхдийн сангаар бол дамжуулаад энэ худалдаа авалтаа хийдэг. А бусад хувийн бичлэгийн эрүүл мэндийн байгууллагууд маань өөрсдөө зах зээл дээр худалдаа авалтыг хийгээд нийлүүлж байгаа. Тэгэхээр төрөөс явж байгаа нь бол нэг л үнээр харин худалдан хувийн бичлэгийн эрүүл мэндийн байгууллагууд бол өөрсдийнхөө худалдаа авсан үнэтэй холбоотой вакциныхаа үнийг бол тогтоогоод ингээд хийгээд явж байгаа маа. За, нуучин гүшүүн нэмж тодруулъя. За, хүн амаа урьдчилан сэргийлэх юм бодлогын шин чанартай хуулийн төслийг удахгүй оруулж ирэх гэж байгаа юм байна гэж би ойлголоо зүг үү, тийм ээ. За, энэ хуулинд чинь өнөөдөр бодит байдал дээр эрүүл мэндийн хичээлийг биологийн багш нар зааж байгаа шүү дээ. Ингиж болдго юм уу? Ийм улс орн байдаг юм уу? Жишээлбэл энэ бодлого засах тухай бодлого та нар одоо энэ өргөн барих гэж байгаа удахгүй одоо энэ төслийг хилцүүлэх гэж байгаа хуулийн жишээлбэл байна уу? Эрүүл мэндийн асуудал гэдэг чинь соёон гэгэрүүлэх, бага наснаас нь төлөвшүүлэх асуудлаас эхэлнэ шүү дээ.
Тэгэхээр өнөөдөр боловсролынхаа тогтолцоонд эрүүл мэндийг биологийн хичээл багш нар ингээд бараг сайн дурын байдлаар зааж байгаа. Ингээд бид эрүүл мэндийн суурь асуудлыг ярих юм уу? Энд дээр та нэг хариулт өгөөч. За, оюун ханд бодлого төвлөлтийн газрын дарга 83 дугаар микрофон. Барилга гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр эрүүл мэндийн боловсрал алах асуудал, эрүүл мэндийн тухай хууль болон төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогод бол тусгагдаад явж ирсэн. 2015 онд энэ одоо ерөнхий боловсролын сургуулийн дунд ангийн хүүхдүүдэд явагдчихсэн энэ сургалт бол тасарсан байсан. Энэ асуудлыг эргэж шин засгийн газар 2018-17 онд байгуулагдсны дараа бол асуудлыг босгоод боловсролын яамтай хамтраад энэ сургалтын эрүүл мэндийн боловсрал олох сургалтыг дахин эхлүүлсэн байгаа. А мөн түүнчлэн 2017 онд батлагдсан төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлого түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагаа үндсэн ажиллагаандаа одоо алсын хараа 2050-д бид ямар асуудлыг тусгаж өгсөн бэ гэхлээр зөвхөн дунд боловсрал биш. Сургуулийн өмнөх буюу цэцэрлэгийн наснаас эхэлж хүүхдийн энэ эрүүл мэндийн боловсрал олгох хүн амыг соён гэгэрүүлэх үйл ажиллагааг тусгах асуудлыг бодлогын зорилт болгож оруулад энийгээ үйл ажиллагааны төлөвлөгөөдөд тусгах.